Манайхаа өнөөдөр бид хоёр тансаглахаар шийдээд. Яг одоо дүүгийнхаа пиццаны газрын урд пицца захиалсан хүлээгээд сууж байна. Pepsi Max авсан. Сахартай юм, сахаргүй юм. No sugar. No sugar. Pepsi Max. Сайхан. Өө, нээрээ нэг юм хэлэх юм мартчихаж. Би нээрээ сая 7 хоногийн өмнө онлайнаар Монголд амьдарч байгаа тамирчин хүнээс одоо онлайны бэлтгэл аваад тэрийн даалгавраар ингээд Facebook-н дээрээ тавиад ингээд биелүүлж ингээд явж байгаа. Тэгээд одоо 7 хоног өнгөрсөн байна. Тэгээд одоо хоёр дахь 7 хоног руугаа орж байна. Тэгээд 7 хоногийн дотор бол би 81 км гүйцэн билээ. Өглөөд оройд надад одоо за тэдээс тэдэн цагийн хооронд тэгж гүйгээрэй. За өдөр тэгж гар дээрээ санах гэдэсний таталт хийгээрэй ч гэдэг юм уу те, ингээд ийм хөтөлбөрийг ингээд цаасан дээр ингээд бичээд тэгээд мессенжерээр ингээд явуулж ирсэн. Тэгээд тэрийг биелүүлсэн чинь одоо 2 7 хоног руу орох дахиад дасгал өгсөн. Тэгээд ерөнхийдөө бол даалгавар бол 7 хоногтоо 100-аас 80 км гүйх даалгавар авсан. Тэрийг одоо өөрөөр жишээлбэл одоо өглөө 10 км, орой 8 ч юм уу, эсвэл нэг өдрөө 22 км ч юм уу, 20 км ч юм уу ингэж гүйх ийм даалгаврууд ингээ авсан байгаа. Тэгээд өнөөдөр 2 7 хоног руу явж байгаа. Тэгээ өнөөдрийн бол өрөлтөл өглөө 10 км, орой 6 км. Манай дүүргийн энэ маш гоё үзэсгэлэнтэй гоё юм уулын оргил байдаг. Энэ дээр ингээд энэ модоор хийсэн жимийн төхөөрөмжүүд байдаг. Жишээлбэл одоо тэнд хөлний дасгал хийж болно, мөрний дасгал, гэдэсний дасгал, тэнд турник байх жишээ. Тэнд болохоор гэдэсний таталт хийх ч гэдэг юм уу. Ийм гоё төхөөрөмжүүд байдаг аа. Уулын үдэ гараад ирсэн байна. Тэр доор хар даа экстрем уулын ийм зам бий. Хүүхдүүд бас уугаар больж байгаа шиг, тоглож байгаа шиг. Бас одоо дөнгөж гүйж эхлэж байгаа хүмүүс байх юм бол та нар маань ингээд гоё ой модон дундаар ингээд дундуур ингээд гүйгээд юм trail extreme одоо trail гүйлтийг бас сонирхох юм бол маш гоё спорт шүү. Ерөнхийдөө бол ингээд нэг уулаар гүйсэн гүйлттэй тэгээд зүгээр жирийн одоо хар замаар одоо хотын төвөөр гүйсэн гүйлт хоёрын ялгаа бол асар их байдаг. Хар замаар ингээд одоо байрны дундуур ч юм уу ингэж гүйж явахад бол гоё, гэхдээ эрүүл мэндэд ч гэсэн одоо ингээд сайн гүйхэд бол сайн. А тэгвэл уул руу гараад ирэхээр өстой шал ондоо мэдрэмж болоод явчихдаг юм билээ. Жишээлбэл адгийн наад зах нь ингээд энд байгаа энэ чулуу, мод, тэ шувууны жиргээ ингээд бүх юм ингээд сонсоод ирэхээр хүн айгүй гоё тайвшрал аваад тайвшраад ирэхээрээ ингээд бүр одоо маш гоё аз жаргалтай нэг адреналин маш ихээр ялгараад ингээд одоо юу гэдэг хамаг стресс тайлагдаад ингээд үнэхээр гоё болтгоо. Тэгээд ямар ч гэсэн уулаар сайн гүйж алхаж байгаарай гэж та нартаа хэлье. Оо, би чи ямар бичлэг хийж байгаад буруу зам руу орсон байна. Өнөөдрийн гүйлтэн дээр бол дандаа уулаар одоо гүйх гүйлтийг сонгосон байгаа. Тэгээ ямар ч их энэ доошоо очиод дүүгээ их санаж байна. Тэгээ дүүдээ бас доор тоглож байгаа одоо минь төрөгчээд ганц гоё тэвэрчээ тэгээд үргэлжлүүлээ гүйе гэж бодож байна. Тэгээ нэг хоёр хоног уулзахгүй болохоор аягүй их санаад байдаг. Тэгээ ямар ч хэдүүлээ Тэмүүжин дээр очицгаая. Тэгээ очиод Тэмүүжинтэй танилцъя. Энэ Тэмүүжингийн юун дээр ирсэн байна? Тэмүүжингийн Swim School буюу бассейны гадаа ирсэн байна. Тэгээ энэ нас одоо одоохондоо бассейн ажиллаж байгаа мөртлөө Swim School ажиллахгүй байгаа тий Тэмүүжин? Амарсан тий Swim School. Чи бассейнд явахыг хүсэж байна уу? Үгүй. Жоохон амралт хэрэгтэй тий. За явъя баярлалаа. Бассейнийх нь хажууд нь бол ийм гоё тоглоомын газар байдаг. Энд чинь ерөнхийдөө бол Тэмүүжингийн зош дош гэж хэлж. болно. Oh яа. Oh my God. Ямар гоё юм бэ те? Ингээд дээрээс нь харах юм бол аягүй гоё том багтаамжтай. Яг хүүхдэд зориулсан. Хоёулаа нөгөө house руу оръё л даа, жижиг house руу. Тэндээ сургууль байгаа, дэлгүүр байна. Бас тэндээ машинтай бас house байгаа, амьтных байгаа тий. Ваа, энэ ямар гоё юм бэ те? Вөө. За. За, Тэмүүжин дээш гарч. Oh my God. Ямар гоё юм бэ? Чи ийшээ машинаар нь орохгүй юм уу, Тэмүүжин? Ийшээ машин руу. За, шууд гулсуур нь орох юм уу? За. Вау. Бас тийч цонхтой тий? Цонхоор нь юу харагдчихэ? Сая хэдүүл энэ доороос орчихсон тий? Hey hey. За, Тэмүүжин хоёулаа нэг сүү авахдаа мөнгөө шилээр явах уу, чулуугаар тоглох уу? Кофе. Би кофе авъя за юм аа. Энийг чи кофе гэж зараарай за. Энэ кофе авъя гэнгүүт чи надад кофе өгөөрэй за. Тийм газар тавьчих. Уул нь танай дэлгүүр чинь аймар их гоё тавь. Бараатай байсан чинь бүр бараагүй болчихсон юм шиг. Сэн үү? Кофе авъя. Нэг кофе авч. За, би чи мөнгө өгөх үү? Хэдэн төгрөг? Хэд? Үнэ хэдэ? 5 крон уу, 10 крон уу? 5. За. Баярлалаа. Баярлалаа. За, би дахиж танд орж иж юм авнаа за. Танайд юу юу байгаа? Ой, сүү байна уу? За, ийм жижиг хүйс рүү орсон. Тэмүүжин энэ чинь. Сайн Тэмүүжин. Багш. Сургууль руу ороод ирсэн байна. Яг одоо. За. Багшаа шинээр хүүхэд ирж шүү. Би шинэ хүүхэд ирж байна. Сайн уу? Сайн уу багшаа? Нэр хөөрхөн гоё. Хүүхдүүд нь ингэж заасан багш нь ингэж хичээл зааж байна. Эндээс гоё цэцэгнүүд байна. Янз янзын цэцэгнүүд, ургамлууд. За, багш юу зурж байна наа? Сайн уу багшаа? Өнөөдөр за тэгээ хинчээс ах юм. Ой ой. Тас яг багш шиг царай гаргаад ах юм. Би энд чинь багтахгүй шүү дээ. Ийм ч гişэрээ. Тэмүүжин багшаа би энэ хамгийн ард талд нь сууж идэх үү? Энд энэ хамгийн ард талд нь сууж идэх үү би? За. Оо яана уучлаарай багшаа, миний хувцас дуугарсан шүү. Галтай шүү дээ. Гахааныхаа өрөө рүү орцноо. Ваа, ямар юм бэ? Надаа. Үнэ вэ, өвс. Нүс хадландаа явж вэ. Ингээд энэ чинь ингээд 40 питантай 40 юм 20 юм. За хазаар эмээл байна. Хүүе, юу хийж байгаа? Гахай арчилж байгаа юм уу? Бэбис гахай шүү дээ. Мэмэд чинь үү? Яаш хөөрхөн юм бэ тий? Ямар хөөрхөн юм тий? Чи ээж нь унтаж ш тийм ээ? Ингээд аягүй гоё хүүхдийг гоё натур ингээд юм юмтай ингээ ойрхон ингээд гоё тоглоомын газар байна. Хотооных нь тавилга нь үнэн жикка тий. Вау, ямар гоё юм бэ? Oh my god, Тэмүүжээ яасан гоё юм бэ танай гэр чинь? Чи одоо гэрээ танилцуулаарай. За, хоол хийдэг шүүгээ. Плетик. Аа, кафе багтахгүй шүү дээ. Энэ аймар хөөрхөн маань. Аа, хоолны таваг мав бичээ хийдэг юм юу вэ? Хэв бэ? Энэ бас ардаа Тэмүүжээ. Хоол хийдэг юм биш үү? Вау, ямар гоё юм бэ. За. Тийм бэ тэ. Чи за аяг тавгнуудаа угаагаарай юм аа. Яасан бэ? Энэ чинь бол нэг юу аяг угаадаг крант байсан чинь байхгүй болчихсон юм шүү дээ, Тэмжээ. Цэцүү. За манайхаан орой минь. Яг одоо оройныхаа 6-аас 10 км-ийн гүйлт гүйх гээд гэрээсээ гараа явж байна. Гэхдээ өнөөдөр 6 км-ийн гүйлт гүйнэ. Тэгээ та нартай яг одоо шведийн Стокгольм хотод 18 цаг 28 минут болж байна. Уул нь 16 цагаас гүйх ёстой байсан боловч 2 цаг сая надад гэрт хийх ажил байсан болохоор тэрийгээ хийчээд амжуулчаад тэгээд одоо гарч ич байна. За би гарч гүйхээсээ өмнө ямар ямар аппликейшн хэрэглэдгийг яг одоо харуулъя. Та утасныхаа энэ GPS-ийг эхлээд асаах ёстой. Энэ вэ GPS-ийг асаагаад тэгээд одоо энийг асаагаад бас энэ чинь бас цагтай холбогдоно. Ингээд за ингэнгүүт одоо GPS ассан тохиолдолд бол одоо энэ доллар цуглуулдаг энэ аппликейшн ажиллаж эхэлж байгаа. Таныг одоо хэдэн алхам алхаж байгаа, хэдэн километр гүйсэн бүх одоо юу чинь автоматар Google-аар ингээд хайгдаад хаагуур явсан бүх зам чинь гараад ирнэ. Ингээд хамгийн доод талд нь доллар харагдаж байгаа. Одоо одоогийн байдлаар би 100 доллартай байна. Энийгээ та найз руугаа 50 долларын, 10 долларын, 20 долларын бас шилжүүлж болдог. За тэгээд одоо гүйж эхэлэх гэж байгаа учраас энэ аппликейшн руу ороод энэ рүүгээ ороод start гэдгээ дараад за ингээд стартаа дараад за одоо таны алхах буюу гүйж эхэлсэн цаг чинь одоо ингээд явж гин гэсэн үг. Энэ доор нь болохоор километр нь гарч ирнэ. А тэгээд мөн бас та за энийг ингэж хийчээд цагаа бас асаанаа. За энэ цагаа за яаж харуулах вэ? За, ингээд энэ цэнхэр дээр дараад ингэж гарч ирээд харагдаж байна уу? Дахиад окей гээд дарангуут за ингээд цаг чинь ажиллаж эхэлж байна гэсэн үг. Ингэнгүүт одоо энэ утас цаг хоёр чинь холбогдоод таны хаагуур гүйсэн яасан хийсэн бүх зам чинь ингээд гарч ирнэ гэсэн үг ээ. За, одоогийн байдлаар бол би 0 км алхсан байна. За, тэгээ хэдүүлээ гүйлтэндээ орцгооё. Би үргэлжлүүлээ гүйлээ та нартаа амжилт хүсье. Тэгээ оройг сайхан өнгөрүүлцгээрэй. Түр баяртай манайхаа. Ухуу яа.